Сайн байна уу? 60-тай эренцэн нэмэгдэг e-sport National Cup дээр Монгол улсын PUBG Mobile төрлийн үндэсний шгшээ багаа тасалжуулахаар болсон байна. За энэ тэмцээнд бол нэлээд ач холбогдол өгч байна. Бус тэмцээнүүдийг бодвол нэг зүйлээр онцлог. Яагаад вэ гэхээр Монгол улсаа төлөөлж явж байгаа баг тамирчидтай тасалжуулах болохоор энэ тэмцээнд бол нэлээд ач холбогдол өгч байгаа. Дээрээс нь маш нэг олимпийн форматаар явж байгаа болохоор сонирхолтой санагдаж байна. Сонгогчдод бол мэдээ маш их баяртай байна. Тэгээд тэрнийхээ хажуугаар маш том үүрэг хариуцлага ирлээ л гэж бодож байна. За яг энэ PUBG Mobile төрөлтөө одоо би тамирчнаас өгсөлөө тасалжуулж болчихлоо нийт 8 жил зарцуулсан. Энэ 8 жил бас хоос өнгөрөөгүй тий одоо яг хийж бүтээснээ одоо энэ тэмцээнд дээр л харуулна гэж бодож байна. Мэдээж одоо бидний дасгалжуулж байгаа хүүхдүүд чинь залуу үе байгаа. Тэдэрт сурах юм их байгаа. Тэр болгоны найл болох өөртөө байдаг туршлага хүл зүйлээр хийлж дэмжиж өгдөг болохоор дасгалжуулагч нэлээд чухал үүрэгтэй л гэж боддог. За миний хувьд болохоор энэ тоглоомыг 15 оны сүүлч 16 оны ихэр тоглож ирсэн. Өөрөө тоглогч байсан. За тэгээд тухайн үед ер нь бол маа багийнхан нэлээд залуу тамирчид байсан. Би өөрөө бас одоо яг тэр дундаа бол жоох ахмад байсан. За тэгээд энэ спорт төр бол шин цус хэлэгдэж байгаа юм байна. Залуу тамирчид болж байгаа юм байна. Гэт ер нь би тасалжуулагчийн арын албар руу шилжих нь зүйтэй юм байна гэж бол ерөнхийдөө яг тэр 16 оны дунд үеэс л тасалжуулагч хийж ирсэн дээ. Одоо баг болоод хувийнхаа амжилтыг бодоод үзэхлээр тасгалжуулагч болсон яг тэр үедээ бол зөв шийдвэр байсан гэж боддог шээ. За тасгалжуулагч яг өөр төр жишээ аваад ярихад бол би ерөнхийдөө багийнхаа одоо аав нь бол аав нь, ээж нь бол ээж нь, найз нь бол найз нь, дүү нь бол дүү, зарим талаараа ахынж байдаг. Яг энэ тал дээрээ ер нь тоглогчдоо маш тэр талаас нь харж үздэг. Нэлээ үлгэр дөрөөл сайн үзүүлсэн тийм л хүмүүнийг тасалжуулагч тийм. Миний би ер нь тамирчдаа хамгийн түрүүнд туршлага тамирчдын нөгөө үзүүлэх импакт гэхээс илүүтэйгээр туршлага дээр үндэслэж ер нь тамирчдаа сонгоно гэж бодож байна. Өөр одоо яг манай яг энэ төрөл PUBG Mobile төрөлд бол Монгол улс чинь өөрөө айгүй дээгүүрт ордог бас мундаг тамирчдтай. Ер нь бол сонгох хот жоохон өндөрлөлттэй талууд ер нь байгаа. Гэхдээ ер нь бол бас өөрөө нөгөө 7-8 жил тасгалжуулагчийн үүрэг ройл дээр байгаа. Ямар багийн ямар тамирчид яаж тоглолт гэдгийг тодорхой хэмжээгээр мэддэг болохоор нэгдүгээрт хамгийн түрүүнд туршлага. За тэгээд тамирчид хоорондоо хэр зохицохоор вүлээ. Тэр багийн тэр тоглогч энэ багийн энэ баг тоглогчтой хэр зохицож тоглох вүлээ гэж хоёрдугаарт нь анхаарч байна. За гуравдугаарт бол сэтгэл санааны байдал одоо яг тоглоомонд ямар реакшн гаргадаг те тэрийг бас нэлээ бодолцож үзсэн гэж бодож байна. Шилдэг тоглогч гэдэг одоо тэр нэвшлэг дээр ямар хүн байдаг вэ гэхээр туршлагатай нэгдүгээрт хоёрдугаарт хамгийн дөрөнд ер нь бол багаар ажиллах чадвартай. Өөрийгөө биш багийг голчилж үздэг тийм л тоглогчд ер нь бол шилдэг тоглогч гэж үздэг шүү дээ. Хугацааны хувьд гэх юм бол за нэг сарын хугацаатай эрчимтэй бэлтгэхэд бол ерөнхийдөө Монгол улсын шгшээ бага бусд орны шгшээ багаас тутгааргүй сайн бэлтэнэ л гэж бодож байна. Хүндрэлтэй тал мэдээж гаралгүй яг уу эн чин одоо 4 магадгүй юу гэдэг 4-өөр багтч байт юм уу 2-өөр багтч байт юм уу тоглож байгаа тоглогчд учраас баг болгоны өөрсдийн гэсэн нэг тийм онцлог даваа талууд байгаа. Зүгээр жишээнд дурдж хэлэхэд одоо тактик ч юм уу те одоо тэр тактикаар одоо энэ баг тэр тактикаар тоглодог энэ баг энэ тактикаар тоглодог гэхэд одоо яг өөрийнхөө арга барилд оруулах гэж ер нь бол баг зэргийн төвхтэй байх. За миний бодлоор бол PUBG Mobile-ийн оргил үе гэх юм бол яг яалтчгүй тухайн төрөл маань өөрөө ковидоор маш сайн хөгжсөн. За тэгээд ковид дуусаад дөнгөж задраад одоо том тэмцээнүүд араасаа зарлагдчих гисэн. Монгол улсын хувьд бол ноён оргил үе гэх юм бол 2023 оны бид нар яалтчгүй хэлнэ. За тухайн тэмцээн нь болохоор Турк улсад зохион байгуулагдчихсан. PUBG Mobile-ийн Global Championship буюу дэлхийн аварга.
За тухайн тэмцээнд Монгол улсаас нийтдээ 3 баг оролцож байсан. За 3 баг нь эхний 4 байрыг эзэлж байсан. За IC спорт буюу тухайн үед IC организашн дээр байсан баг тамирчид маань аврагыг авч исэн. Stalwart гэдэг баг маань 2 удаах байранд нь орж исэн. За миний дасгалж явсан Foreign Miracle Vibes гэдэг баг 4-р байранд орж исэн. Энэ бол Монгол улс төдийгүй ер нь PUBG Mobile-ийн түүхэндээ нэг орны 3 баг яг эхний 5 дугаар байрын 5 байрын 3-ыг авчихсан тохиолдол ерөөсөө байдаггүй. Яг тухайн үед бол яг Монгол баг тамирчид маань гэж маш амжилттай оролцож яг оргил үеийн яг тэр үед л одоо PUBG Mobile Монгол үзэгчид ч байт юм уу бүх одоо PUBG Mobile сонирхогчд донд бол шуум маш том шуум гарч ирсэн үг л. Ер нь бидний баг хамгийн том өсөлтөгч гэх юм уу хамгийн хүлээдэг зүйл бол үзэгчдийн хүлээлт. Яадаг вэ гэхээр PUBG Mobile ковидын үеэр маш сайн хөгжсөн. Тэр үеэр монголчууд одоо түрүүний хэлсэнчлээ 2023 онд дэлхийн авраг болсон гэж ярьжсэн. За энэтэй холбоотой манай үзэгчд маань бидрээс маш өндөр хүлээлт байнгын хүсэж идэг. Магадгүй юу гэдэг 2025 онд бид нэр 3 дугаар байрсан бол тэрийг чамладаг ч юм уу. Тоглогчид миний зүгээс ч гэсэн ер нь бол үзэгчдтэй адилхан бас тэр байруудыг бол чамлж лээдэг. Тэгэхээр ер нь үзэгчдийн хүлээлт ер нь хамгийн чухал. ENC буюу энэ тэмцээн бидний хувьд бол маш чухал. Яагаад вэ гэхээр бид нар анх удаага баг төлөөлөөгүй бүхэлдээ Монгол улсаа төлөөлж явж байгаа учраас энэ дээр ер нь нэлээд фокус өгж байгаа. Тэгээд тодорхой хэмжээгээр амжилт гаргах юм бол энэ нь бол анхны бөгөөд одоо эхний одоо ийм National Cup гэдэг төрөлтөө амжилт үзүүлж болохоор маш сайхан байх. За ер нь бүх цаг үед одоо ч гэсэн хүчтэй өрсөлдөгчд нь за Бразил улс гэдэг. За дараачаар нь Солонгос улс гэдэг. За энэ хоёрыг бол нэлээд хүчтэй өрсөлдөгч гэж харж байна. Мөнхийн толгойн хүчин гэж хэлэх болно. ENC тэмцээний PUBG Mobile төрөлд үндэсний шгшээ багийн дасгалжуулагчаар ажиллаж байгаа Арч Ирмэний бий байна. Монгол улсын баг тамирчтай дэмжээрэй. Баярлалаа. Энэ тэмцээнд бид бүх чадлаараа хичээж Монгол улсынхаа нэр хүндийг дээш нь өргөх болно.